Би өнөөдөр одоо ингээд бэлтээ сууж байна л да. Ямар юм нэхэн тэр ново телемэл өх энэ одоо би одоо гэр орондоо өгд очиход байгаа. Өнөөдөр ингээд сууж байна. Гадны дотноос бас манай дүүнер ирсэн. Дүүнер мөнгөртэйгээ яриад одоо бид нар ингээд байж байгаа. Тийм учраас тэр одоо энэ тэнд ново телемэл гэх тэр буудлын модал байна, тэр бизнес хинтэй байна гэдэг энэ яриа чинь бол орон зүсгүй яриа л гэдэг би өөрийнхөө гэрээс одоо таавахыг хүргэж байна. Ийм одоо уваагүй хутлаа юм явуулж болохгүй ээ залуучуудаа. Ёс суртахуунтай байж сураа. Хуулийн захирагдаж амьдрна гэдгийг би хаан ч хэлнэ. Гүцч дээ яг алхаж. За одоо өнөөдөр одоо ингээ би гэртээ байж байна. Гэртээ орж ирэв тавцсуучлаа л да. Ямар нэг нэг хотел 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 дээр бизнес тань уулзах юм болж юм гэж судлаа цуурхал тавьсан байна. Ямар ч юм байхгүй. Гэртээ ингээ сайхан сууж байна. Манай гэр ханд унтцсан байргийн гадна татнаас бас хатуу нар ирээгүй гэр ханд унтцсан байна. Тэгээд нөгөө хотелд байхгүй яа гэртээ байна гэдгийг одоо ингээд аль бисаа гэрээсээ одоо дамжуулж байна. Тэгээд юу тэгээд одоо ингээд хилэгд тө цуурхал тавааж болохгүй залуус минь одоо бас ёс чөтгтэй хоол ёснаа. Хоол ёсны дагуу байх хэрэгтэй шүү гэж хэлж өгнөө залуус. Яа, зэрэж ахаас.